Эгч ээ. Наа чи нөгөө нэг Сүхбаатарын талбарын асалтай хөшөө гэмч штэ. Одоо яах вэ? Энийг хөлслөө хөл сайн хөлснө яах юм чи? Тэг яаж татчих вэ? Би энэ зүг жоохон ингэ татсан юм л да. Стор өөр ч юу байгаа ч үгүй. Энэ тэгээд оёо хөлсөн бол алууч нь сайн хөл хөлсөн юм. Яаж хэмээр юм? Гүлгч арай. Эцэг чинь. Ой, юу? Жису. Йоо. Одоо таны жинхэнэ байхгүй тамлаж наач. Хүн чи яагаад юм бэ? Наадах хүн тамлахгүй мэдүү? Чи дотор гарч хөлгöd байгаа юм. Би чамд одоо жинхэнэ яаж хүн тамлах талаар хичээл ор мэдүү? Эхлээ, эхлээ чи. Хэлэн сориг тогтоохгүй гэдэг вэ? Тэр хамгийн шилдэг арга бол бүс. Зарим бол эргэлт өдөр тутамдаа эргэлдэг хүүхдүүдийг зодоход маш амархан. Өмдөөсөө шууд гаргаж ирээ. Ганц тусаа. За, уучлаарай. За, дараагийн арга. За, хоол хийж байгаа эмэгтэйчүүд мэдээч хэрэг хоол хийх юм уу? Мэдээч хатбар хутгаад хоол хийх тийм юм дөө. Сайн сонсдоо хөлөг чи. Хамгийн шилдэг арга бол урдуур хойгуур дайраад байгаа хүнийг энэ дээр нь нүгдэг. Аа, тусаа. За, энэ бол сориг үлддэг. Тэгэхээр зүгээр цэвэрлэж. За, яаж цэнэглэгчийг ашиглах вэ гэхээр тэр хүмүүс утсаа оролдоод утас цэнэглэнгээ оролдоод хэтэрхий утас үзээд байгаа тохиолдолд шууд цэнэглэгчээр нь шууд суулгаж аваад пад дуусаа. За, дараагийн алхам бол шанга. Шанга маань за халбагыг бодвол арай хурмцар буюу зөөлхөн материалтай учраас сориг тогтох нь бага учраас халбагны оронд пад дуусаа гэж болно. Хамгийн сүүлийн алсын зайны арга байгаа. Алсын зайнаас хэрхэн хүүхдийг сориг үлдээхгүйгээр бас маш сайн гэмтээх вэ гэвэл мэдээж таач. Таа чинээ таа чигээр ардаас нь шидлээ..